Өглөөний мэнд төргийн үзэгчтэй энэ хөглөө ярилцлага нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн зочноор цэргийн төв эмнэлгийн гэмтлийн эмч, дэслэгч цогт хоёр хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргий. За танд өглөөний мэнд төргий. За тэгэхээр цэргийн төв эмнэлэг бол ерөнхийдөө одоо цэргийн хамааралтай цэргийн албаагчид юм уу тэдний ар гэр үйлчлүүлдэгэ гэсэн ойлголт бол одоо бидний дунд байдаг шүү дээ. Тэгэхээр одоо болвол бас арай өөр болоод иргэдэд ер нь нээлттэй болцсон байна. Тий. Одоо цэргийн төв эмнэлэг маань ерөнхийдөө бол цэргийн албаагчид болон зэвсэгт хүчин нэгдүгээр хоёрдугаар нь тэдний ар гэр тэгээд цэргээс тэтгэвртэй гарсан ахмад ажид болон цэргээс тэтгэвртэй гарсан одоо ахмад цэргийн ажилчдад болохоор албаагчдад тусламж үйлчилгээ үзүүлдэг гэсэн бас манай иргэдийн тунд нийтлэг ойлголт байгаад байдаг. Тэгээд энэ тусламж үйлчилгээг үзүүлэхээс гадна манайх чинь нийслэлийн хэмжээнд улсын хэмжээний одоо галт зэвсэг нийслэлийн хэмжээний хөдөн зэвсэг буюу бууны гэмтлийг ерөнхийдөө авч үзнэ. Дээрээс нь болохоор одоо Баянзүрх дүүргийн болон Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт болсон гэмтлийн шалтгаантай одоо ослог гэмтлийн тусламж үйлчилгээг бол нийтэд нь үзүүлээд нийт хүнд үзүүлээ явж байгаа. Тэр гэмтэл гэхээр л бид хэд ч нэг яг гэмтлийн эмнэлэг рүүгээл явдаг шүү дээ. Тэгэхээр яг Баянзүрх дүүргийн эмнэлэг болоод нийслэлийн иргэд цэргийн төв эмнэлгийн одоо гэмтлийн засгаар үйлчлүүлэх бол нээлттэй хана шүү дээ. Тийм нээлттэй боломжтой гэсэн гэмтлийн тусламж үйлчилгээг амбулатороор болон хүлээ авах яаралтай тусламжаар бол авах бүрэн боломжтой гэсэн гэмтлийн бүх төрлийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө хоёулаас нөгөө галт зэвсэг болоод хүүтэн зэвсэг тийм ээ. Тэдгээр гэмтлүүд хэр их ирдгийн гэдэг талаар ер нь бол бас иргэдтэй анхааруулга сэрэмжлүүлэг маягийн сэдвийн дагуу ерөнхийдөө хоёулаа явна. Тэгэхээр жилдээ магадгүй галт зэвсгийн миний хувьд бол одоо магадгүй арай бага ховор байх гэж бодоод байгаа. Яг нэг цэрэг цагдаагийнхан ажлын байран дээрээ одоо сум алдах ч байт юм уу эсвэл яг үгүй тий. Тиймэрхүү тохиолдлоор гэхээс биш бага бах гэж би бодоод байгаа. Яг ямар байдаг вэ? Тэр хувьд гингууд ч болонгууд ер нь галт зэвсгийн одоо эзэмших гэж байгаа шүү дээ тий. Тэгээ тэрнтэй холбоотой заавал цэрэг цагдаагийнхан буутай харьцдаг хүмүүс гэхээсээ илүүгээр одоо галт зэвсэг эзэмших эрхтэй хүмүүс гэж байж байгаа. Тэрчтэй яг хоо цагдаагийн тусгай сургалтанд суугаад бас авч байгаа. Зарим нэг нь бас тэр чинь бол жил болгоно нөгөө тэрэг бол бас ингээд юу ягаад цагдаагийн байгууллагаас бас бүртгэлж явуулдаг шүү дээ. Бүртгэлжүүлээд тий. Тэрнээс гадна бүртгэлгүй бас одоо дэргээс одоо ах хэзнээс нь ч юм уу эмээ өвнөөс нь үе дамжаад ирсэн бас бүү мөн бүртгэлгүй юм бас байдаг шүү. Тэрнтэй холбоотойгоор сөдөр нутгуудаар бол малчт манус их галт зэвсгүүд бас байдаг шүү дээ. Тэгээд тиймтэй холбоотойгоор ер нь бол цэргийн албаагчид бол бас галт зэвсэг төртгөн арцсангүй бага нөгөө мэрэгжлийн хүмүүс болохоор учраас гэсэн. Тэд чинь яг ингээд эзэмших хэрэггээд байгаа. Тэнгуут ер нь бол иргэдийн дундаас ерөнхийдөө бол ирдэг гэсэн галт зэвсгийн гэмтлийн тохиолдлууд маань. Энэ маань ерөнхийдөө жилд манай дээр тусламж үйлчилгээ авч байгаа дунджаар бол нэг 10-аас 15 тохиолдол ирээд тусламж үйлчилгээ аваад эмчилгээ үйлчилгээ аваад мэдсэл хагалгаанд ороод ямар тохиолдлууд байх вэ? Ер нь нэлээд бас эрсдэлтэй байх. Эрсдэлтэй тэр чинь бол зарим нь бол тэгээд нас амнаас аврагдах боломжгүй тохиолдлууд ч байгаа, боломжтой тохиолдлууд ч байх гэсэн. Ер нь бол мөчтийн гэмтлүүд болон галт зэвсгэр цээж одоо галт зэвсгч болон төвчтэй учраас дандаа нефт буудагдсан тийм ээ. Тарих толгооруугаа дандаа нефт буудагдсан шархуу, цээжний болон хэвлийн дөрөв нефт буудагдсан шархууд, мөчд рүү нефт буудагдсан шархууд галаа илхүү байдал одоо алдснаас болоод шалтгаалаач гэдэг юм уу. Зэвсгийг буруу эзэмшсэнтэй холбоотой үүсдэлтэй л юм. Тэгэхээр нефт буудагдсаа одоо цээж рүү нефт, тарих толгоороо нефт гэдэг тэгжсэн. Тэгэхээр бас одоо нөгөө өгөхгүйгээр үлдэх боломж. Тэр нөгөө гэмтлийн одоо юу гэмтэж байгаа ямар хэрэгтэн хаан очиж гэмтэж байгаа гэсэн оров шиг болон нөгөө бууны одоо хэдэн метрийн зайнаас ч юм уу буудсан гэдгээс шалтгаалаад бас янз бүр. Зарим тохиолдолд дуусдаг чинь амин чухал эрхтнүүд таарсан байх юм бол газар дээр нас орох тохиолдлууд болсон байгаа шүү дээ. Яг манай дээр ирж байгаа тусламж үйлчилгээ авж байгаа нөхцөлд бол тэгэл ирсэн даруйд нь бид нэр холбогд арга хэмжээгээ аваад эмчилгээ үйлчилгээ хийгээл явчихдаг. Ихэвчлэн одоо тийм үйлдэлээс болж тэгж ийн гэсэн судалгаа. Яг одоо ихэвчлэн тийм үйлдэлээс болд гэдэг нь ер нь бол яг одоо тэгэл антай холбоотой тий ам манд явж байгаа хүмүүс ер нь ихэвчлэн галт зэвсгийг одоо буруу эзэмшсэнтэй холбоотой галт зэвсэгтэй буруу харьцантай холбоотой л үүдэлтэй бол ирж байгаа гэсэн үг. Зориултын одоо сумыг одоо жишээ нь
заавал аюулгүй болгож сумыг салгачаас магазин салгачаас ч юм уу галт зэвсэг авч явахгүйгээр цэниглээтэй хажуудаа бариад явж идэг ч юм уу тэр тохиолдлууд бас дандаа ер нь бол өөрийн дандаа хариуцлага алдсан тохиолдол бас болоод л. Нөгөө ан гэдэг чинь тэгэхээр дийлэнхтийн ер нь яг ямар буу хэрэгэлт юм бол? Тэр нь бол одоо бид нар дээр яг ямар боо гэдгийг нь бол бас мэддэг боломж. Зарим тохиолдолд тий олон төрөл байдаг. Зарим тохиолдлууд бас нөгөө амиа орлох зорилгоор бас ашиглагдаж байгаа ганц хоёр тохиолдлууд бас байгаа ч хэлдэг. Хөдөө орон нутгад тиймэрхүү байна. Улаанбаатар хотод ер нь бол энэ сая метр ярьдаг ч болохоор ер нь бол улсын хэмжээний юмнууд яригдж байгаа гэсэн үг. Улсын хэмжээнд жилдээ бол нэг 10-аас 15 дунджаар гэсэн үг. Энэ хооронд бол улсын хэмжээнд нэг жилд ерөнхийдөө ирдэг буунаас шалтгаалсан усал гэмтлийн тусламж үйлчилгээг бид нар үзүүлж байгаа. За галт зэвсгийн хувьд бол юм байх нь. Тэгэхээр одоо хутга мэсний хууль дээр илүү байх байхаа их олон тохиолдол байх байхаа. Хутга мэсних бол бас маш олон. Хутга мэсний гэмтэл чи одоо жилд манайх чинь нэг тусламж үйлчилгээ 1700-аас ер нь бол нэг 2200-ийн хооронд ерөнхийдөө хэлбэлцэж ер нь бол тусламж үйлчилгээ үзүүлж байгаа гэсэн. Үүнээс тий ер нь нийт хүн. Гэхдээ сая хутганых бол тий. Үүнээс болонгууд хутганы гэмтэл ерөнхийдөө нэг 900-аас 1100-ийн хооронд ирдэг. Гэхдээ бас их үн тий. Ганцхан ганы эмнэлэг дээр гэхээр тий зөвхөн маань одоо гэмтлийн эмнэлэг дээр даах уу гэдэг. Гэмтлийн эмнэлэг дээр бас ерөнхийдөө нөгөө нэг мөчтийн тусламжлага яралтай орох шаардлагатай юмнууд цээжвлийн утга ч бас тэндээ бас ороо явчихж байгаа шүү дээ бас. Тэгээд байх уу. Тий тэгэнгуутаа хутга мэсний гэмтэлж болгоод хөдөө орон нутаг дээр бас орж байгаа нүд нь бас тусдаа гэсэн. Энэ бол зөвхөн нийслэлийн хэмжээндх бас хутганы гэмтэл гэсэн үг. Тэгээд одоо бас бага насны хүүхдүүд нээтргээл тэдгэр гэмтлүүд бол яахгүй л тасрахгүй л хэл тий. Тэгэхээр яг одоо тийм иргэд маань одоо тийм юм дээр анхаармаар байна. Тэрнээс болж одоо ингэж бэртэж гэмтээд байна. Эсвэл хин нэг бусдыг гэмтээгээд байна гэсэн тийм. Ер нь бол тэгэл ихэвчлэн бол архитай холбоотой байх шүү дээ дандаа. Ахуй архитал, архитан согтуурах одоо тэгээ шөнөөрөө нэг уудаг ч юм уу иддэг ч юм уу хүн амтантай мууддаг маргалддаг ер нь л дандаа л архитай холбоотой ихэвчлэн. Ховор тохиолдлуудад бол ер нь бол дийлэнх нь бол архитай холбоотой. Ховор тохиолдлууд бол тэгтээ зүгээр гэмгүй явж байгаа хүн тутгалуулсан тэр маргалдсанаас л тутгалуулсан тохиолдлууд бас зөндөө байх л та. Гэхдээ тэр нь бол ховор гэсэн. Ер нь нэг 100-ны 90% нь бол архитай холбоотой гэсэн. Одоо биз. Тэгэхээр л одоо зөвтруулах хүндэг бас тааруулж хэрэглэхгүй өөр юм болоод бусдын бид охирол гэмтэл учруулах магадaltaй. Тэгээд одоо хутга мэс галт зэвсэг гэхээр одоо цэргийн төв имлэг гэдэг ингүүт жоохон арай надад хүнд санагдаад тахгүй юу? Ер нь бол амар баг л кинонд гардаг шиг л. Тэгэхээр ер нь ачаал бас ихтэй үт юм байна 1100. Тэгээд энэ дундаа юм гэхээр таны хувьд одоо цэргийн төв имлэгт за гэмтлийн эмч гэдэг мэргэжлийг эзэмшээд хэр бодож байна? Гэмтлийн эмч гэдэг мэргэжлийг эзэмшээд би одоо 22 онд төгснөөс хойш 4 жилийн хугацаанд цэргийн төв имлэгт төгсөөд л ороод гэмтлийн эмчээ төгсөн. Гэмтлийн резидентийг төгсөөд гэмтлийн резидентийг төгсөн гэдэг нь гэмтлийн эмч ерөөхдөө болоод цэргийн төв имлэгт ороод одоо 4 дахь жилдээ гэмтлийн эмчээр ажиллаж байгаа. Мэдээж эмч хүний одоо нэг жаргал зовлон гэдэг байдаг шүү дээ тийм ээ. Тэр дундаа нөгөө гэмтлийн эмч бол жоохон хэцүү хаа. Тий, ер нь бол тэгэл цаг хугацаа ар гэртээ гаргах ер нь зав зайн сахусуулаад ер нь бол ихэнх цагийг бас ажил дээрээ ажил байран дээр л ер нь бол өнгөрүүлж байгаа. Тий. Тэгэл эмчнэр бол угаасаа тэгэл мундаг л да. Тэр дундаа гэмтлийн эмчнэр бол тэгэл хөл гараа гэмтэн санаатай болоо санамсаргүй тэгэл ямар ч л гэсэн тэрийг нэг эмчлээд гаргадаг шүү дээ тийм ээ. Тэгэл одоо ямар ч хүмүүс биднээс тэр хүмүүс ч одоо тусламж үйлчилгээ авах гэж л ирж байгаа. Тэгээд бидний одоо өргөсөн танхимтай холбоотой, ажил мэргэжилтэй холбоотой тэгэл угаасаа тэр хүмүүст бид нар тусламж үйлчилгээг аль болох чанартай, хүртээмжтэй, хамгийн сайнаар нь өөрсдийнхөө хамгийн дээд хэмжээнд хийгээд л тэр хүнийг эдгээгээл гаргаж байгаа тийм л. Цэргийн төв эмнэлгийн хувьд үйл ажиллагаа одоогийн байдлаар нэг хэрэгжүүлж байгаа юу ч гэх юм уу? Төсөл хөтөлбөр. Тийм, манай эмнэлгийн хувьд бол ерөнхийдөө улсын 3 дахь шатлалын эмнэлэгтээ одоо ер нь л энэ тэнцэг ингээд
том хэмжээний нэмлэг шүү дээ. Тийм учраас ерөнхийдөө бас гол ер нь онцлог нь бас хордлогын үндэсний төв гэж манай дээр бас байгаа. Тэгээд тэрнээс гадна одоо төсөлмжийн төвөө байд юм байна. Байдаг. Тэгээд тэрнээс гадна одоо манай энэ утга мэсний болон одоо гал зэвсэг болон утга мэсний асуудлууд бас манай дээр яг манай тасаг дээр бас шийдэгдээд бүх төсөлмжүүлэлтийг үзүүлээд явж байгаа. За тэгээд мөн дээрээс нэмэгдээд одоо Баянзүрх дүүргийн иргэдэд бол бид нэр өнгөрсөн жилээс эхлээд Баянзүрх дүүргийн иргэдэд болон Баянзүрхийн нутаг дэвсгэрт болсон осол гэмтлийн төсөлмжүүлэлтийг бол үзүүлээд явж байгаа. Баянзүрх дүүргийн хувьд бол бас том дүүрэг шүү дээ, тийм ээ? Тий, ер нь бол бас хүн ам ихтэй сонгоохны дараа л бас орохоор бас хүн ам ихтэй. Таны эмнэлгийн хувьд ер нь бүх төрлийн хаалгаанууд хийгдэх үү, эсвэл яг тийм төрөл гэсэн юу байгаа юу? За манайх ч яг гэмтлийн тусламж үйлчлэгийн дээр бол ерөнхийдөө бүх төрлийн хаалгаануудыг бол хийж байгаа. Одоо тэгээд одоо жишээ нь тархины гэмтлүүд бол бүх төрлийн гэмтлүүдийг одоо аваад хийж байна. Нурууны нугасны гэмтлүүдийг нурууны нугасны хаалгаануудыг хийж байна. За тэгээд эрүүн нүүр болон нүд чих хамар хоолой бүх төрлийн хаалгаануудыг бас хийж байгаа. Тэгээд мөчтийн гэмтлүүд болон мөчтийн хугарлын үеийн дээд мөчт болон доод мөчтийн хугарлын үеийн тусламж үйлчлэгнүүдийг хийж байгаа. За цээж хэвлэлийн болон цээжний ус битүү гэмтлүүдийг цээжний хавирга хадах хаалгаануудыг бас мөн хийгдэж байгаа. Тэгээд мөчтийн болон бас зүйл хийдийн хаалгаануудыг бас хийгдэж байгаа. Цээж хэвлэлийн бас бүх төрлийн хаалгаанууд ерөнхийдөө хийгдэж байгаа. Тэгээ бас манай дээр ерөнхийдөө доод мөчтийн өвдөгний үений дурангийн хаалгаа бас хийгдэж байгаа. Мөн өвдөгний үеийг бүтэн солих хаалгаанууд бас хийгдэж байгаа. Түнхний үе бүтэн солих бас хаалгаанууд хийгдэж байгаа. Өвдөгний үе солих хаалгаа бол жоохон өндөр өртөгтэй гэж би сонсч ирсэн юм байна. Зарим нь бас хөөх хот руу яваад бас хийлгүүлээл байгаад байдаг. Тий, одоо л ерөөхдөө ихтэй Монгол Улсын хэмжээнд л харьцангуй бол нэлээд эмнэлгүүд хийгдэж байгаа шнэ. Тэр эмнэлэг гэмтэл асуудлын үндэсний төв 2 тэгээ манайх дээр бас ингээд ерөөхдөө л хийгдэж байгаа. Тий, тэгээд өндөрлөлтөд тусламж үйлчилгээ учраас бас нөгөө даатгалтай холбоотой асуудлаар ер нь бол бас очир дарааллууд ер нь хаана бас үүсэж байгаа. Тийм байх. Тэгэхээр нөгөө ганц гэмтэл гэхгүйгээр амбалтаар үзлэг бас хийгээд хэвтийн эмчлүүлж болдгоо. Тий, амбалтаар үзлэг бас байгаа. Амбалтын тусламж үйлчилгээнээсээ тэнтээсээ үзүүлээд хэвтүүлэх шаардлагатай хүмүүсээ хэвтүүлээд эм эмчилгээ хийгээд мэс засал эмчилгээнд орох шаардлагатайнууд нь төлөвлөгөөч журмаараа мэс засалд ороод явчихж байгаа. Ер нь одоо мэс засал одоо яг яаралтай биш бол альва нэг мэс засалж одоо жишээлхэд зүсний хаалгаач гэдэг юм уу, эсвэл нэг юм одоо жижиг ихэнх хайшийн яг бас нэг яралтай биш хаалгаанууд байдаг ч тэгэхээр энэ ойролцоо дугаар нь бас их байдаг улсын эмнэлгүүд танах хэр байдаг вэ? Тий, төлөвлөгөө таглаа гэсэн үг тий. Төлөвлөгөө таглагаанууд бол ерөнхийдөө манайх ойш дарааны хувьд харьцангуй гайгүй. Ер нь бол нэг амбулаторын тусламж үйлчилгээд ирээд үзүүлээд шинжилгээ юмнуудаа бүрдүүлээд ер нь бол нэг 5-7 хоног дотор бол таглагааны төлөвлөгөөнд ороод хэвтээ эмчлүүлээд мэс засалтаа энэ төр орчиж байгаа. Тэгэхээр таны эмнэлгийн хувьд бол одоо ачаал нь яг ямар үед үүдээ жишээлбэл одоо удирлаас хамаард юм уу? Ямар ах вэ? Өнөө эмнэлгийн хувьд ч одоо ослын төлөвчин бас улиралтай ер нь ихвчлэн холбоотой. Жишээ нь одоо 100 болохоор автослууд аялал зугаалгатай холбоотой ч гэдэг юм уу? Машин, мотоцикл, мопедийн ослууд сая болсон гэл юугаад их аюул ихсэж байгаа шүү дээ. Дулаан ороод ирэхээр тэгээ тэрнтэй холбоотой ч бас нэг юмнууд болоод ч тийм эрсдэл өмслөгүүд болоод мопедийг чинь бас нэг зохицуулах юмнууд явагдсан тий. Тэр жишээ нь одоо автослууд орчиж байгаа. За тэгээд намар тийшээгээ болоод ирэнгүүт одоо бас хичээл сургууль бас амарцантай холбоотой хүүхдийн гэмтлүүд бас ер нь ихсэж идэх юм. За тэгээд нөгөө өндөг дугуй муугүй нэ тэргээл. Тий, өндөг дугуй нэ тэр нөгөө тоглоом дээр тоглож байгаа даждаг ч юм уу тиймэрхүү гэмтлүүд бас ихсэж байна. За намар тийшээгээ болоод ирэнгүүт ч юм болохоор за намар маань ерөнхийдөө жоохон алан хүүдний үлэлгэлээр нөгөө ам ман гэвлэлээс эхэлждэг шүү дээ. Сэрэмрэн болоод жимсхийн нэ тэр үед чинь бас сая маань спорт холбоотой тохиолдлууд бас ер нь бол нэмэгдэнэ. Тэгээд мөн өвлгөн тийш өвлдөж болоод тэр нэг альтаргаа гулгаатай холбоотой бас гэмтлүүд маань явж байгаад очиждаг. Одоо бидний орчин маань бас ямар байгаа вүлээ тий. Зам талбай маань ямар байгаа вүлээ. Тэрнтэй холбоотой ослог гэмтлүүд ороод ирдэг. Хавар тийшээ болохоор дандаа нөгөө нэг одоо хүмүүс чинь хавар болоод цуслангийнхаа байшин хашаа байшингаа янзалдаг. Гэр орондоо дандаа
юу хийдэг гэл тэгэл тэрнтэй засвар үйлчлэг хийдэг. Тэрнтэй холбоотой нөгөө тасдагч мастагч хөрөө мөрөөнд гимтлүүд их болоо явчихдаг бас. Тийм тохиолдлууд ихсэн. Өвөл бас нэр цан чаргатай гимтлүүд айгүй их. Холбоотой. За тэгэд хутга мясны тохиолдлуудын хувьд болонгууд мөн одоо нэг баяр ёслолтой холбоотойгоор бас баяр ёслол тэмдэглэх үеэр ч юм уу одоо нөлөөлч юм одоо ингээд том хэмжээний ивентүүд явагдаж байгаа шүү дээ. Ивентүүд, тоглолтууд тэрэн дээрээс бас утга өмсний тохиолдлууд бас ихсэд явчихна. За хүмүүсийн бас цалин санхүү одоо яг буудаг үеэр ч юм уу тэр үеэр бас хөвчлэн бас утга өмсний гэмтлүүд энэ яг гэртээ нөгөө архитан цогтурхан нэгсдэг юм уу ер нь л архитай холбоотой учраас тэр ихс үеэр бас цалин мөнгөтэй холбоотойгоор бас ихсэн царын хиндээ гайгүй байдаг ч юм уу 15-аас 25-ны хооронд энэ төр бас утга өмсний гэмтлийн ачаал нь бас нэмэгдээ явчихдаг. Түрүү нөгөө тасдагч гэж хэлснээс юу одоо жишээлбэл мэргэжлээс шалтгаалсан гэмтлүүд ажлын байран дээр гэмтэх тохиолдлууд тэр тусмаа одоо хөрөөч үт юм уу тиймэрхүү эрсдэлтэй төхөөрөмжүүд дээр ажилладаг хүмүүсийн гэмтэл бас байгаа. Бид нар чинь бас зөндөө тэгэл тэр чинь дандаа гар урууга бүрэн тасалсан ч юм уу хагас тасарсан булчин шүрмсөө тасалсан судас мэдрэлээ тасалсан тийм тохиолдлууд бас зөндөө байгаа. Ер нь бол одоо тэгээ гэмтлийн дараах сэргээн засах эмчилгээ гэдэг юм уу эсвэл гэмтлийн дараах эдгэрэлтийн хугацаа буцаж сэргэх гэдэг юунууд нь ер нь хэрвээ жишээлхэд одоо хурууга тасчин гэдэг чинь тэгэл бас хэцүү шүү дээ ер нь бол тийм. Тэгээд тэр чи одоо нөгөө нэг зүйлүүдийн гэмтлүүд гэхэд жишээ нь судас мэдрэлэгч болонгууд ер нь бол юу л та тэр чинь гэмтлийнхээ зэрэгээс шалтгаалаад бас янз бүр. Тэгээд ерөнхийдөө яг хаа мэс засал хагалгаанд орсноос хойш бол шарах эдгэр хугацаа маань 7-10 хоног ч юм 10-14 хоног за шарах маань бас шарахны хүндрэлэхгүй бол тэр хугацаанд бол ер нь идэгчж байгаа шүү дээ. Тэгээд тэрнээс одоо ер нь бол шарах эхэлсэн одоо мэс засалд орсон маргаашнаас эхлээд ер нь сэргийн хөдөлгөөн засал эмчилгээнүүдийг хийж явах хэрэгтэй. Тэгвэл одоо жишээ нь хэрвээ хагалгаанд орсон ч гэсэн тэр маань сэргэхгүй байх тохиолдлууд байна. Тэр маань бас юутай холбоотой байгаа гэхээр ер нь бол тухайн эмчлүүлэгчтэй холбоотой сэргийн засах хөдөлгөөг бас дасгал хөдөлгөөнийг эрт эхлүүлээд эрт үед нь хөдөлгөөнд оруулаад тэгээд явах юм бол бас сэргэх боломж нь ер нь бол арай нааштай гэсэн үг. Ер нь бол 10-аас 14 хоногтой ч юм уу шинэ сарын дотор идэх ч юм уу тиймэрхүү тохиолдлууд бас янз бүр гэмтлэг шалтгаан болон нөгөө хөнөөлөөсөө шалтгаалаад ямар хагалгаа хийгдснээсээ шалтгаалаад. Тэгээд жишээлбэл одоо хурууга тассан тохиолдолд тэр тухайн үед нь ингээд буцаад наачих юм бол ингээд юу идэх магадлал өндөр гэдэг тэр үнэн үү? Тэр чин болонгот нөгөө юу л дээ хурууг болонгот одоо залгаж байгаа газар гэмтэл сох судлалын үндэсний төв дээр л ерөнхийдөө бол бүрэн тасарсан хурууг бол залгаж байгаа. Тэгэнгүүт чинь тэрийг болонгот хадгалж тээвэрлж очих нөхцөл нь бас тэрийг чинь хөдөн мөсөнд тээвэрлж аваач ерөнхийдөө очих хэвээр тэгээ ер нь бол 4-6 цагийн дотор бол хагалгаанд орох юм бол тэр чинь бас сэрэх магадлал нь өндөр гэсэн үг байна. Тэрнээс хойш хугацаанд бол тэр шууд дор наагаал зарим нэг нь идэгцэн гэл юмнууд хүмүүс яриад байдаг ш. Бас тийм юм бол байхгүй ш. Мэдээж судас мэдрэл маань бүрэн тасарсан байх юм тэнд маань цусан хангамж тэжээл авахгүй тэгэл тэр бол яг хөө зарим тохиолдолд хүмүүс нэг наатлынх нэг хэсэг яг хөө одоо бүрэн тасраагүй эсвэл хагас тасрал юм уу судас мэдрэл нь тастаагүй байх тохиолдолд энэ тэр яг судас маань бүрэн тасраагүй байх ч юм уу наад хэсэг нэг язарсан тохиолдлууд энэ тэр нэг боогоод боломжлогийгээ тэр маань ингээд нэг сорвчод идэгцэн тэр тохиолдолд бас байдаг шүү дээ. Тиймэрхүү юмнуудыг л бас тэрнээс бүрэн тасарсан байх юм бол судасыг залгахгүйгээр тэр маань цусан хангамж аваад идэх гэж байх тэр үе чинь тэжээлэг болчихж байгаа юм чинь тэгэл хүчил юм бол боломжгүй. Одоо гэмтэл авчаад мэдээж одоо эмнэлгийн тусламжуулалтыг яаралтай үзүүлэх нь бол зөв. Гэхдээ одоо нэг очих хугацаанд ч гэдэг юм уу одоо маш их өвдөлттэй үед ер нь аль одоо гэртээ эмнэлэгт очихоос өмнө авах анхны тусламж авах арга хэмжээ гэж ер нь юу байх вэ? Тэгээ ерөнхийдөө бол гэмтсэн даруйдаа бол яаралтай тусламж дууддаг юм өөрөө ирэх боломжгүй бол шүү дээ тийм ээ. Өөрөө ирэх боломжтой бол ирнэ. За жишээ нь гарны гэмтлүүд энэ төр байлаа гэх юм бол ер нь бол одоо шархны хувьд ч бас өөрлөлтөө тэр нь бол ерөнхийдөө дандаа шархнууд бол цус тогтоох арга хэмжээг бас авч явах хэрэгтэй шүү. Шархтай жишээ нь одоо гараа зүссэн ч юм уу юм дурдсан ч юм уу хөрөөтцсөн байлаа гэхэд аль болох боломжийн хэрээр өөрийнхөө одоо гэрт байгаа ариун цэвэр материалаар
дээрээс нь одоо даралттай боолт хийгээд эсвэл мөчтөөс доошогоо ингээд одоо эндээс доошоо тусалж явах юм бол энэ том төв судсууд дээр дарах арга хэмжээ ч юм уу эсвэл энэгээр нь одоо живүүт гэж ярьдаг шүү дээ чангалуур тавих тиймэрхүү арга хэмжээнүүдийг өөрсдөө аваад ер нь бол яралтай очиж яралтай тусламж дээр гэмтлийн эмнэлэг дээр юм уу аль харьяа дүүрэг дээрээ юм уу дүүргийнхээ гэмтлийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа газар дээр очиж анх тусламж авах нь л зөв. Тэгэхээр одоо гэмтэж бэрцсэн хүмүүсийн сэтгэл зүй бас юу гэдэг баха хэцүү гэдэг бах тийм. Тий тэгэл тэр чинь бас авт тосол мослын төр бол бас маш хэцүү шүү дээ. Авт тослоор хамт явж байгаа хайртай үнэ алдсан тохиолдлууд байдаг. Хамт явж байгаа хүмүүс нь өнгөрцөн ганцаараа ингээд байж байгаад ингээд эсвэл ганцаараа явж байгаад ингээд өнгөрцөн ч юм уу ар гэрийнхнийх нь хувьд ч юм уу тийм тохиолдлууд бас байна. За тэгээ өөрсдөө гэмтсэн хүмүүс чинь бас сэтгэл зүйн хувьд чинь гэмтэл мөн өөрөө ажил хөдөлмөрийн эрхлэлтийг ер нь бол нэг 3-аас 6 сарын хугацаанд энэ бас хориглох зарим тохиолдлууд бас байгаа. Тэгэхээр тэр хугацаанд ажил хөдлийн байдалтай холбоотой сэтгэл санаа манай бас ер нь бол асуудал зөндөө. Тийм л дээ тийм ээ. Тэгэхээр ер нь энэ альва гэмтлээс урьдчилан сэргийлэх зөвлөмж өгвөл. Альва гэмтлээс урьдчилан сэргийлэхийн тулд одоо тэгэл хувийн аюулгүй байдал гэдэг бол юм нэгдгэр таа тийм. Сонир сэрэмж тийм. Жишээ нь одоо дугуй унах хэвээр бол тэрийг одоо яаж унах хэвээр ямар хамгаалтын хэрэгсэлтэй унах хэвээр тийм ээ. За хэрвээ нэг багцтай харьцаж байгаа бол цахилгаан багцтай харьцаж байгаа бол яг тэрийг зөв техникээр нь яаж хэрэглэх хэвээр ямар хамгаалтын хувцас хэрэглэх хэвээр за тэр дагууд нь жишээ нь одоо цан чаргаар гурлахтай холбоотой гэмтлүүд гэж цан чарга унахтаа аюулгүй байдлыг хангаж бид нар юу хэрэглэх хэвээр ямар хамгаалтын хувцсууд өмсөх хэвээр тэд нэрийг бүрэн өмсөх авт тэрж олоодж байгаа сохт үедээ авт тэрж олоодохгүй байх. Түүнээс гадна одоо сонор сэрэмжтэй уцаар яриад яваад ажиллахгүй тий. Одоо манайх ч дандаа тийм болсон шүү дээ. Явж идэг тэгэл ингээл юм яаж идэг. Тиймэрхүү уцаа оролтол явж идэг тийм төгөлцөнтэй байгаа шүү. Тэгэхээр ерөнхийдөө л ер нь бол хувь хүний аюулгүй байдал маш чухал гэсэн. За тэгэхээр цэргийн төв эмнэлгийн гэмтлийн тасгийн хувьд яг хэдэн хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. За манай цэргийн төв эмнэлгийн манай гэмтлийн эмнэлэг зүйн төв гэж явт юм манайх. Тий. Тэгээ ер нь бол яг арай том хэмжээнд гэсэн үг. Тэгээд гэмтлийн эмнэлэг зүйн төв маань дотроо 4 тасагтай. За гэмтлийн гэмтэл савг заслын тасаг, гэмтлийн яралтай тусламжийн тасаг, гар саруу нөхөн сэргээх бичил мэдцэлийн тасаг. За тэгээ эрүүн нүр толгой үзүүний мэдцэлийн тасаг гэж явж байгаа. Ийм 4 тасагтай байна. Тэгээд ерөнхийдөө гэмтлийн яралтай тусламжийг бол бүх төрлийн тусламж үйлчилгээг үзүүлнэ. Савг заслын бас тусламж үйлчилгээнүүдээ үзүүлнэ. За тэгээ мөн одоо гар сарууны бас тусламж үйлчилгээгээ үзүүлээд явчихна. За толгой үзүүний маань тасаг бол толгой үзүү, эрүүн нүур, тэгээд чих хамар хоолой, нүд гэдэг тусламж үйлчилгээтэй үзүүлээд ерөнхийдөө нэг 20 эмчийн бүрэлдэхүүнтэй нийт ажилчид 35. Мэдээж одоо хүний одоо бүхэл эрхтэн чухал гэдэг шүү дээ тийм ээ. Гэхдээ яг та гэмтлийн ингээд юун дээр яг халуун цэг дээр нь ажиллаж байгаа хүний хувьд одоо яг тэр эрхтэн чинь одоо ингээд юу тусламж авахд ч гэдэг юм уу нэг гэмтээсэн бол буцаж сэргэхэд айгүй хэцүү байдаг шүү гэсэн тийм. Сэргэхэд тэгэл буцаж сэргэхэд бол ер нь бол бүгдээрээ бүгд чухал шүү дээ хүн тийм ээ. Тэгээ ер нь бол гэхдээ яг гол одоо юм маань болохоор амьсгал зүрх судасны тусламж үйлчилгээ зүрх судасны систем шүү дээ. Арай нэг амин насанд илүү аюултай тийм. Хамгийн аюултай тий. Тэгээ дээрэс нь одоо тархины гэмтлүүд орж байна. Нуруу нухсны гэмтлүүд бас маш хэцүү гэмтлүүд байна. За тэгэхээр яг гэмтлийн юунуудыг одоо ингээд ангилж авч үзвэл жишээлбэл мөчтэй юм уу, хэвлэлийн гэдэг юм уу тийм ээ. Одоо ерөнхийдөө нийт одоо 1100 утганы тохиолдол мадаар одоо сая ингээд ирдэхээ гэдээ ярьсан шүү дээ тийм ээ. Тэрнээс ч болонгот одоо жишээ нь нэг 500-600 орчим нь бол бас хагалгаанд орж байгаа. Мэс-цэсэлд орж байгаа гэсэн. За энэ маань болонгот ямар хүмүүс нь мэс-цэсэлд ороод байна вэ гэхээр утганы маань шарах хэвлийн хүнд ирүү нэвтэрч гисэн. За эсвэл одоо амжихал эрэхтэн лөө нэвтэрч гисэн цээжний хүнд ирүү нэвтэрсэн цус алдалт ихтэй. За хүн маань цус алдалтын шоктой. За тэгээд нүүр мэсцлийн заалтууд гэж байна л да. Тийм тухайн мэсцлийн заалтууд үүсцэн. За эсвэл мөчтдөр тохиолдлоо гэхэд мөчтийн судас мэдрэл маань бүрэн тасарчихсан. Булчин маань бүрэн тасарсан буцаа сэргээх тийм шаардлагатай.
За тийм тохиолдлууд маань ерөөхдөө тийм 500-600 тохиолдол нь мэдсэл хагалгаанд орчдөг гэсэн үг. За тэгээ үүн дотор хойлоо байгаад яриад үсэх юм бол хэвлийн гэмтэл маань жишээ нь ер нь бол нэг 250-аас 300 орчим хагалгаа нь хэвлийн гэмтэл орчиж байгаа. За дахиад нэг 100-аас ер нь 150-аас 200 орчим нь бол дахиад цээжний гэмтэл дандаа цээжний нэвтэрсэн шархнууд, цээжний цус алдалтай, цээжний хүндий хий болон шингэн үүсч гисэн тэр хэмжээ маань одоо 1500 мл-ээс дээш үүсдэг ч юм тийм заалтуудтай холбоотой хагалгаанд орчиж байгаа. За дараа нь болонгууд мөчтийн гэмтэл бол ер нь нэг 100-аас 150-ын хооронд тохиолдлууд нь бол мөчтийн гэмтлүүд энэ хагалгаанд орж байгаа гэсэн. Судас мэдрэл гэмтсэн, одоо судас мэдрэл маань бүрэн тасарсан, эсвэл хагас зүсэгдчихсэн, эсвэл булчингийн булчин руу болохоор одоо маш гүн хатгагдчихсан, булчингууд маань тасарчихсан тийм тохиолдлууд хагалгаанд орж байгаа. Бас тэгэл нөгөө яралтай тусламж авах боломжгүй бас удаацсан гэмтлүүд бас ирдэг бах тийм. Хугацаа алдсан гэдэг юм уу тийм. Хугацаа алдсан. Манайхан ч нөгөө утга өмсний гэмтэл төрөний хоёулаа нөгөө архитай их холбоотой байдаг гэсэн. Тэгэнгүүт архитын согтуурсантайгаа холбоотой заав зөвхөн тэр ороод энэ ирүүл хүн бол дуудаал ирээл орж штэ. Тэгэхгүй одоо тэр байдлаасаа шалтгаалаад өнөөдөр ингээд яачих юм бол гайгүй байлгүй эсвэл нөгөө дотор тусаал гэдэг чинь зарим хүмүүс бас мэдэхгүй тохиолдлууд зөндөө байгаа шүү. Тэгэнгүүт утганы маань шарах гэдэг маань өөрөө наана нэг юм жижигхэн сантиметр хэрэгтэй шарах байлаа гэхэд цаана очиод эргэтэнд үзүүлэх одоо эргэтэнд үзүүлэх гэмтэл нь болгоод маш том гэмтлүүд бас үүсчихдээ байна. Наадлын шарахаар нь зөвхөн бас үнэлэх боломжгүй юм л. Харин тийм ээ. Тэгээд тэд нар маань өөрсдөө тэгэл наадлын шархан жижиг байлаа гэмт чинь за жижиг юм чинь гайгүйгээд гэртээ 2-3 хоног байцдаг. Эсвэл 2-3 хоног боогооч юм өөрөө зарим нэг найзуудтайгаа ууцсан байдаг. Ар гэртэйгээ ууцсан байдаг тийм ээ. Бас тэр чинь гэр бүлийн хүмүүс бас орондоо маргалтай ч юм уу тийм тохиолдлууд бас зөндөө байгаа шүү. Тэгмээ тэрийг нэг өмөр хаах нөхцлөөр бас тохиолдлуудаас удах гэртээ одоо 2-3 хонцсон 4-5 хонцсон эсвэл нөгөөтг нь ингээл 5-7-8-9 хонцсон нөгөөтг шархан нийдэлцсэн будаалцсан цаашаага бүр тиймэрхүү юмнууд бас зөндөө. Тэр чинь тусмаа нөгөө нэг алдах тусмаа цаашаага тэгэл хор уршиг ихтэй гэсэн үг шүү. Тийм мэсний одоо нөгөө нэг хор гэж бас байдаг шүү дээ. Хоргүй хөвч гэдэг юм уу. Тэг ер нь бол тэгэл эргэтэнд үзүүлсэн юмнаас шалтгаалаад жишээ нь тэр чинь цус алдалт анх ирээд оюулцсан байлаа гэхэд тэр чинь одоо 200-300-300-500 мл цус алдсан багт нэрээд оюулах нэг өөр 2-3 литр цус алдсан байхаа хүн тусламж үйлчилгээнийг үзүүлэх өөр буцаад тэр хүний маань одоо эргэтэнд гэмтсэн байдлыг сэргээх явцад бас тэр чинь сэргэх нь бас шал өөрчлөл гэсэн үг л дээ. Хүндрэл ихтэй. Тэгээ хамгийн хэцүү одоо хагалгаа гэх юм уу? Хамгийн хэцүү гэмтэл яг юу байдаг вэ? Хамгийн хэцүү гэмтэл бол одоо цээжний талаас ерөөсөө зүрхийг гэмтээсэн утга гэмтлүүд байна. Маш аюултай. Зүрх болон гол судсыг гэмтээсэн. Тэр маань болохоор одоо ерөөхдөө амьдралын амжилт хэрэгтнүүдийг ерөөсөө биеийг ерөөсөө цусан хангамжаар хангацгаа одоо нэгснээр л одоо мотор гэсэн үг шүү дээ тийм машин тэрхээр ярих юм бол тийм. Тэр амжилт хэрэгтнийг гэмтээчлээ гэхэд тэр маань цус алдаад ерөнхийдөө хүмүүс цус алдалтын шокоор нас орох хүртэл хамгийн өндөртэй. Гэтэ тийм тохиолдол хов руу бага ерөнхийдөө зүрхний утга чинь жилдээ бас маа дээр одоо ирж байгаа төрөний хоёлаагийн ярддаг цээжний нэг гэмтлүүдийн дотроос ер нь бол жилдээ нэг 10-аас 10 дотор ер нь зарим тохиолдолд 10-аас 15 хооронд бол зүрхний утга бас ирж байгаа шүү. За нэвтрүүлэгт хүрэлцэн ирж ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. За өнөөдрийн хөгжлийн ярилцлага нэвтрүүлгийг энд хүрээд төгсөж байна. Нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Баяртай үзэгч.